Сайн байцгаана уу? Би та бүхэндээ өнөөдөр Atomic компани Poi цагийн талаар танилцуулах гэсэн юм аа. Poi цаа гэдэг нь солонгосоор цай гэсэн үгтэй. Утгатай Poi гэдэг нь тухайн ургамлыг хэлж байгаа. Монголоор яг юу гэдэг нэршлиг нь би сайн мэдэхгүй байна. Тэгээ ээж маань хүртэл энэ цаг уудаг болохоор би бор цай гэж нэрлэлцдэг. Дотроо юм нуудаг ургамлын тийм бор өнгөтэй цай байдаг байхгүй юу? За энэ цайг та бүхэндээ танилцуулах болсон шалтгаан нь 5 жилийн өмнө би Солонгос улс дээрээ даах удаагүй байхдаа Солонгосын телевизээр нэг эрэгтэй хүн 60 кг жин хассан тухай тэр хүний тухай нэвтрүүлэг гарч ирсэн байхгүй. Тэгээд тухайн үед ингээд сонирхоод тэр нэвтрүүлгийг үзсэн чинь тэр хүний ерөөсөө жингээ хассан нууц нь энэ Poi цай байсан. Тэгээд яаж жингээ хассан бэлээ тэр тухайн эрэгтэй хүн болохоор энэ Poi цайг ерөөсөө будаандаа хүртэл хийж агшаадаг. Гадуур жоохон дасгал ихтэй хүртэл ингээд нөгөө усанд найруулад уудаг. Ерөөсөө өдөр тутамдаа байнгын энэ Poi цай хэрэглэдэг. Тэгээд тэр хүний 60 кг мас чадсан нууц нь энэ Poi цайнд байна гэд. Тэгээ би өөрөө бас 30 кг жин хассан байхгүй юу өдөг болтол. Тэгээд тийм учраас нөгөө жингээ хассан болохоор тэр жингээ яаж цаашаа хадгалж барьж нөгөө нэг жингээ хадгалж явах гэдэг дээр асар бол юм мэдээлэл бол цуглуулж өөртөө бас хэрэгжүүлж явдаг тийм дадал зуршилтай болохоор тэгээд 5 жилийн өмнө тэр цаг би анх мэдээд энд Poi цай гэдгийг мэдээд ууж хэрэглэдэг болсон. Одоо ингээд 5 дахь жилдээ ууж байгаа. За энэ цай маань өөрөө найрлагандаа кальсан гэсэн тийм бодис агуулдаг бөгөөд тэр кальсан нь хүний биеийн одоо нөгөө гаднаас орж иж байгаа өөх тосыг хүний биед шингээхгүй задлж одоо нөгөө гаргах тийм үйлчилгээтэй. Тэгэхээр ерөөсөө нэг ялангуяа манай монголчууд шиг байнгын өөхтэй, тостой, махан төрлийн хоол иддэг. Эслэг ихтэй ногооноос илүү махан төрлийн хоол иддэг. Манай монголчууд шиг тийм хооллолтой тийм улс орны хүмүүс бол уухад маш их тохиромжтой цай байгаа. Тэгээд хоёрдугаар гидсний үйл ажиллагааг сайжруулдаг. Гидсний үйл ажиллагааг сайжруулснараа хүний бодисын солилцоо сайжирна. Бодисын солилцоо сайжирснараа бид бүхний өтгөн хатдаг хүн бол өтгөн хаталт нь хэвэн болж цаашид бас өтгөн хаталтаас сэргийлдэг байх нэ. Тэгэхээр би энэ дээр нэг жишээ хэлэхэд манай хүү жоохон ингээд нөгөө гидсэн өгдөөд ингээд яхаа би энэ цаг уулгачдаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө гидсийнх нүгдэлтэнд арилждаг. Им гэх хэрэглэхээс илүүтэйгээр би ийм ургамлын байгалийн гаралтай ийм зүйлээр бас хүүгээ өөрийгөө гэр бүлийнхнийгаа бас ингэж нөгөө юу яхах боддог байхгүй юу. За тэгээд мөн хөшрөлтийн эсрэг үйлчлэгээтэй гэж байгаа. Арьс хүртэл дотроосоо гэрэлтээд ирдэг гэд би өөрөө энийг өөрийнхөө биеэр мэдэрсэн болохоор энэ цайны найрлаганд нь энэ ургамлын найрлаганд нь витамин Е, витамин С агуулгадаг учраас дотроос нь хүнийг одоо витамин С Эгээр хангаж арьсны эрүүл мэндэд хүртэл сайн нөлөөлдөг байна. За дараах нь болохоор амны өндийн эрүүл мэндэд бас сайн гэж байгаа. Амны өндийн эрүүл мэндэд амн дотор байгаа хорхой тэр бактери амн дотор байгаа бактериудыг бас устгаж өгдөг тийм давуу талтай юм цай байгаа. За тэгээд энэ бичлэгийнхаа төгсгөлд нь би та бүхэндээ маш сонирхолтой нэгэн туршилтыг хийж үзүүлнэ. Тэр болтол дуустал нь үзээрэй. За мөн энэ цайны бас нэг давуу тал нь болохоор хорт тавдраа сэргийлдэг. Хорт тавдраа сэргийлдэг гэдэг учир нь хүний биед байгаа хорт одоо нөгөө гаднаас идэж ууж байгаа хүнсээрээ эсвэл одоо нөгөө хэрглэж байгаа бүх зүйлсээр ингээ хүний биеийг хоримтлж байдаг хорыг задлаад гадагшлуулж яадаг энэ цай маань тийм найрлагатай байдаг. За хоёрдугаар хүүтний гаралтай өвчин гэж байгаа. Хүүтний гаралтай өвчний үед уuna гэдэг нь энэ Poi цай гэдэг энэ бор ургамал нь энэ ургамал нь өөрөө тийм халуун шин чанартай юм байна л да. Тэгэхээр ердөө үед их даардаг, гар хөлн хүүтэн байдаг, тий даардаг хүмүүс бас энэ цайг ууснараа биеинд одоо нэг биеийг халааж өгдөг байх нь л дээ. Тэгэхээр биеийг халааснараа хүүтний гаралтай бөөрийн өвсөл ч юм уу тий хүүтний гаралтай бүх төрлийн өвчнүүдийг ингээс нөгөө урьдчилан сэргийлэх бас тэр өвчнийг эмчлэгээ бол ерөөсөө биш. Тэр өвчнүүдээс бас бага зэргийн ингээс нөгөө биеийг хамгаалж сайжруулахад нь бас ингээс нөгөө нөлөөтэй. Эмчилгээ бол ерөөсөө биш шүү. За тэгээд амны өндийн эрүүл мэндийн сайн гэдгийг хэлсэн.
Мөн энэ цайнд нь кофеин бага хэмжээгээр агуулдаг учраас бид бүхэн өдрийнхөө хоолны дараа өдрийн хоол ингээд хоол хэтрүүлж изүүд жоохон манраал ирч үчгүй болоод буцаж хэвтэмэр болоод нэг тийм үе байдаг да. Тийм үед бас энэ цайнаас халуун нарыг найруулад уухад маш сайхан ирч хүчийг өгдөг байгаа. Тэгээд нөгөө кофе гэхээс илүүтэйгээр бас ийм ургамлын цайгаар бас ингэж биендээ хичээл өгчөөл бас хэрэгтэй болов. Миний бол өөрийн тэр бол миний өөрийн үзэл бодол л та. За мөн бид бүхэн өдөр тутам байнгын одоо агаар эсэлтэнд өртөж байдаг. Тэр эсэлт гэдэг нь ерөөсөө та бүхэнд хэлбэрээр ойлгох хамгийн нэг жишээ бол алимыг арилгаад хальсыг арилгаад жоохон байж байгаад харахад ингээд нөгөө борлоод шарлаад юм уу нэг тийм толб тогтсон байж байгаа шүү дээ. Бас мөн төмсний хальсыг бас арилгаад тавьчихаар жоохон ингээд ил тавьчихаар харлаад ингээд нэг юм сааралч юм шиг хүрээ татцсан байдаг. За төмөр хүртэл гадаа байгаа төмөр хүртэл цаг өнгөрөх тусам зэвэрдэг шүү дээ. Энэ маань ерөөсөө агаарт байгаа чөлөөт артикал гэдэг зүйл нь тэр зүйлийг ингээд нөгөө эсэлтэнд оруулаад байгаа. Яг тэрнтэй адилхан тэр төмөстэй адилхан айлантай адилхан хүмүүс бидний бие хүртэл эсэлтэнд ороод сэвхдэг тий эсвэл нөгөө ямар нэгэн тоол бөөсөх. За тэгээд гэх мэтлэн тийм хөвшрэлтэнд ингээд тэр агаарын зүгээр агаарт байгаа амьсгалж байгаа агаараар бид нар чөлөөт артикалаар дэж эсэлтэнд өртөж байдаг. Тийм учраас хүний бие хөвшрэлт явагдаж арьс унжиж хөвшрэлт явагддаг бол энэ цайн тэр чөлөөт артикал хөвшрэлтийн одоо нэг эсэлтэлтээс сэргийлж өгдөг ийм цай байгаа. Тэр ерөөсөө бас нэг давуу тал нь энэ цайны өөрөө сайхан хөвшрэлтээс сэргийлж өгөх нэ. За энэ одоо сүүлд нь би та бүхэндээ товчлоод хэлэхэд энэ цайны ерөөсөө та бүхэнд танилцуулсан хоёр том давуу тал байгаа. Тэр нь холестерины хэмжээг бууруулж өгдөг. Манай монголчууд махан төрлийн хоол хэрэглэдэг хүмүүс бол холестерины хэмжээ биед маш их хоригдлогдсон байгаа. Мэдээж холестерин багахан хэмжээгээр хүний биед хэрэгтэй байдаг боловч бага хэмжээгээр хэтрүүлэх юм бол одоо нөгөө зүрх судасны өвчлөл цаашлаад судасны нарийсэл мөн цус харгалт гэх мэтчлэн том өвчнүүдийг одоо үүсгэх тийм их суурь болж байдаг. Тэгэхээр энэ цайны нэг тал нь биеинд байгаа холестерин хэмжээг бууруулж, хоёрдугаарт гаднаас орж байгаа өөх тосыг биеинд өөх болоход нь шингээхгүй задалдаг байна. За би тэгээд энэ цайны яг өөх тосыг хэрхэн яаж задалж байгаа тэр биеинд шингээхгүй яг яаж орж ирж задалж байгаа тэр туршилтыг одоо би та бүхэндээ хийж үзүүлье. Дараагийн бичлэгэнд анхаарлаа хандуулъя.